Москвад цаазлуулсан Монгол ерөнхий сайд Агдан бүгийн амар. Амар нь Бадруул төрийн 12 дугаар он буюу Монголын 15 дугаар жирны улаагч нохой жил 1886 оны хавар Түшээ Тан аймгийн Эрдэн дайчин Хошоо Чивангийн хошуу одоогоор Булган аймгийн Бууд сумын нутагт Уулын голын Маали аманд огтайж Агдан буугийн хүү болон мэндэлжээ. Агдан буу тайж нуган үртэй болсондоо хязгааргүй баярлаж өөрийн номын багш Данжин Гавжийг үрж залжээ. Тэднийд морилон ирсэн Данжин Гавжийг эдээ ундаагаар дайсны дараа Агдан буу тайж багштан минь Бурхан биднийг ивэж голомт залгах нуган үр заяалаа. Та хүүгийн минь заяа төргийг мэргэлж өгнө үү? Хоолтой хүн заяаж юу? Хоолоор хомс хүн ирж юу? Айлд шаарилнүү хэмээн хадаг барин мөргөжээ. Данжин Гавж хоолоогоо засаад амандаа майн мэгзэн уншингаа шоогоон хайж нүхийн тоолж үтснэ. Нилээдгүй гайхаж хөдсөн үлгийтэй хүүгийн нүрийг өнгөж харснаа дахин шоогоон хайлаа. Тэгээд толгоос хэсэрхэд Агдан буу тайж сандарч багш минь яагаа юм бол маруухан төлөг буугаа юу хэмээн асуухад үгүй тэр хачи юм да харц шаху айлын хүү болон төрсөн гэхэд хаан суходонд төржөө гэсэн төлөг буугаад байх юм. Гурав дахин айж үзлээ. Тэгжил буугаад байна да. Түмний санаа өөрчлөгдөж төр эргэх юм болов уу хэмээн гайхширан хэлжээ. Агдан буу тайж намжлан залбирч ядуу хогтайж миний хүүн хаан сууна гэж юу байх вэ? Ийм яриа жаахан хүүд минь гайч болох юм бэлүү? Багштан минь ном айлдаж заяа төргийг засч өгнө үү хэмээн гуйхад Данжин Гавж заяа төргийг засна гэж байдгүй маа. Агдан буу минь юу ч гэсэн их хөвс яг хүлээж байгаа хүүн бололтой. Өсөж төрнөд ирэхээр нь Эрдэн номтой хүн болоход харин ч анхаармаар юм байна гэж. Жаахан том болоод ирэхээр нь танд шав аруулж Эрдэнтэй лам болох ёстой юм болов гэхэд Данжин Гавж толгоос эксэрч хаан суу хотод дүрсэн хүүхдийг төрийн хар хүн болгох хэрэгтэй. Бурхны шав болвол зяа төргөн таарахгүй шүү дээ. Хүүд гонгор гэдэг нэр хайрлаа. Гонгор сахиус ивэж яг гэсэн гэдэг. Одоо манай энэ тхи өвж хашаата ус бол энэ хашааны хоогуура гэр бүс нь урдуура тэгээ урагшаага уяан байдгийг. Аа. Нохой нь бол тэр зүгэ байх жишээтэй. Тэгтээгээ зэр одоо миний бодоход бол амарго төлийн хүнсэнд гарсан тугдын хүнсэнд гарсан юм чинь энэ л хавд төр таараа. Эхээс унах нь. За. Тэгээ гэр нь одоо энд байсан бай таараа. Тэгээ эхээс унаа тэгээ гэрте орсон бай таарна шүү дээ. Одоо ийм юм. Тэгэр энэ бол олон хүн харин одоо амарго бус гэж гэрчилдэг. Амар сайдын бус гэдэг юм ерөөс нэр нь. Манай энд бол тэгж өрөм. Би л амар гон гэж байгаа болохоос амар сайдын бууц. Нутгийн хүмүүс тэгдэг. Сайхан байна. Агаа цагаат тий. Тий. Түшөтхан аймгийн Дайчин ангийн хошуу буюу Булган аймгийн Бухт сумаас маш олон алтартан төрөн гарсан байдаг. Үүний амар сайдын урдтад одоо үндэсний эрхлөлийн хувьсгалын гол үлдэгч Богд хаант Монгол улсын анхны гадаад хэргийн сайд Эрдэн дайчин Чиван хаант төрж гэдэг хүн бол амар сайд хоёр салшгүй холбоотой. Ягаад гэхээр энэ хүнийг бол тухайн улс төрийн замнал эх орныхоо төлөө гэсэн чин зүрх зориг сэтгэлийг Эрдэн дайчин Хошоо Чиван хаант төрж бол өөрт нь одоо зүрх сэтгэлт нь гүнээ суулгаж эх орныхоо төлөө гэсэн үзлөөдлөг бол маш сайнаар суулгаж мөн амар сайдыг бол тал бичээч болон өөрийнхөө засгийн газарт ажиллаулж өөрийнхөө хошуу нутгаас эх орныхоо төлөө гэсэн залгамжлалыг бэлдэж байсан учраас амар сайд бол өнөө Монголын түүхэнд маш том хүндтэй гавээ байгуулсан. Амар гоч бол өөрөө төрсөн талаараа ээж дан тэр аав дан тэр ахトゥ өөрөө төрсөн талаараа шгсэн бас ганцаар байгаагүй хүн байна тий. Нилээ хэдүүлээ байсан. Тэгээ тэрнээс олон одоо үр хүүхэд ачсаа юм хүм салбарлаг байх л да. Тэгээд тийм усуд бол байх шиг байгаа. Тэгтээ гагцгүй өнөө хэлмэгдлийн үе нь болоод зарим нэрээ нууцлсан, зарим нь уг нэрээ өөрчилчихсэн.
зарим нь одоо хэлэхээс айд ийм үе болчихсан юм байна гэж би ойлгодгий. Тэгэхээр Амаргуан яг хөө тэр ахトゥ төрөл төрөсдийн гинлээ гэсэн яриа болвол би. Тийм ус одоо Улаанбаатар ч байна, Эрдэнэ хот ч байна. Одоо булган дээр ч байна. Агдамбуу тайжийнхаа гонгор хүүгээсээ гадна гурван охинтой байсан бөгөөд гонгорын хоёр эгчийг долгоор соль, харин охин дүүг нь должин жив гэдэг байлаа. Гонгор хүүгээ 10 нас хүрээгүй байхад ээж нь бие баран хүүхдүүд нь өнчрөн үлдсэн. Данжин гавжин хэлсэнчлэн Агдамбуу тайж хүү гонгорыгоо Эрдэнэ мөмтөй төрийн хар хүн болгохоор шийдэн зорьсны учир нь энэ ч байж мэдэх юм. Гонгорын өсөж төрнөж байсан нэлхвалчир үеэс манжийн төр суларн дөрөөтөж Монголын ихстэйдс Манжас тусгаарлагснаг өвөрлөж байсан цаг үедээ таарчээ. 1898 онд гонгор 12 настай болоход Улиастан туслах шинжний албыг хасч буй Ошуу ноён Чинхэн ханд орж Ошуу нутгаар ирж амарч байгааг сонссон Агдамбуу тайж түүнд бараалгаж бэлсэн хүү гонгорынхон хувьцааг залуу вонтонд даатгахаар шийдэн хөвгүүнээ давуулан Чинхэнгийн өргөнд очжээ. Агдамбуу тайж мөн Ошуу тамгын газрын дэргэд бичиг Эрдмийн сургууль шинээр байгуулагдсныг дуулж, хүүгээ тэрхүү сургууль сургаж, төрийн төшмөл болгох хэрэгтэйг мэн сэтгэж, залуу Чинхэнгийн дэмжлэгийг хүсэх санаатай байлаа. Вангийн өргөнөөр орсон Агдамбуу тайж, алд вандан хадаг гарган, ханд дурж ванд сөгдөн мөргөж, вантан минь би удам залах ганц хүүтэй. Ажваас ухаан сэргэлэн, зан дөлгөөн, овоо айж ичхэн үртэй нэгэн болох шинжтэй юм. Цааштай Эрдэнэ номд нэвтрүүлэн вантан таны вараа сүутэрт багтаахыг үнэнхүү сэтгэлээс сүслэн гуйж хичээ мөрг мөн хэмээхэд ханд дурж адгийг тогтоон авч хоймрын авдар дээр тавиад за хүүгийн алдар нэр хэмбэлэ нас хөтөрч байгаа хэмээн асуулаа. Хүүг минь гонгор гэдэг энэ жил 13-ны нас хүрлээ. Одоо бичиг Эрдэнэ сургаж таны вараа болгоч болгон эх вантан таны хэрэгтэй тус нэмэр болох хүн болоосоо хэмээн авчирлаа хэмээхэд хамт дуржван гонгор хүү хэсэг ажиглан сууснаа. Энэ жил Хошуу тамгийн газарт Эчгэрдмийн сургууль нээсэн түүнд хүү гонгорыг тань шаваруулъя. Нүдэндээ галтай нүрэндээ цогтой сайн хүү байна гэв. Эрдэнэ номтой хүн бол болтугай хэмээж бяцхан хүү гонгорт элжгэн жих нанжин чавх авч хайрлжээ. Иймхүү 12 настай гонгор хүү Дайчвангийн Хошууны бичгүсгийн сургуулийн шав боллоо. Аав Агдамбуу тайжиж гонгор хүүдээ сайн сурхийг амжилтan загсан бөгөөд Чинхэн ханд орчиж холын хамаатан болох Агдамбуу тайжийн хүү нүдлэн авч хожим түүний бичиг эрдмийн чадлыг үнэлэн дэрэгдээ бараавуулгаж төрийн хэрэгт татан оролцуулсан юм. Ханд ван тэр хүүг нь болвол өөрийн гар дээр өсгөж одоо хүмүүжүүлж ингээд болвол төрийн албанд бол тал бичээчээс эхлээд зүтгэж бичээж тэгээд төсмөл бүр одоо хошуу захирагчийн албыг гүйцэтгэж байсан. Гонгор хүү сургууль дэрэгтээ л уншиж бичиж сурсан байсан тул октоос тэртлгүй сурч жилийн дараанаас сургууль банкны хичээлээс гадна элдв ажилд ажилладан ажиллах боллоо. Төлөөдлгүй 13 настай гонгорыг бичгийн мэдлэг сайтай тооцсон 10 гэрийн бичээчээр давхар ажилуулах болсон бөгөөд ийнхүү тэрээр насан турэйгүйч төрийн ажил зүтгэх болсон байна. Жилгэртээ ажилласны дараа гонгор хүү ажилдаа гавшгаа бичиг эрдмээр сайнаар тооцогдсон дэвшиж багийн бичээч болжээ. Бичиг үсэг мэдэх хүн цөөн байсантай холбоотойгоос гадна бичиг эрдэндээ онцгой сайн хүүхдийг насанд хүрсэн хүнээс дутуугүй үзэж төрийн ажил тэнцвүүлэн авдаг байсны нэг илрэл нь энэ юм. Бодлого гонгор хүүг бичгийн ихсгөхдөө сайн хэмээн үнэлж Дайчвангийн өшүүнд ажиллах алтны жижиг уурхайн бичээчээр томлон ажилуулсан юм. Алтны уурхайд ажилласан гонгорт эдийн засгийн мэдлэг суулгаж багсаг орос хэл сурах боломж олджээ. Энэ үед гонгор өөрийн эцгийн номын багш Данжин Гавжийн ганц хүн Нэм Чоочтой танилцсан улмаар гэр бүл болон хамтан амьдрах болжээ. Хоёулаа хүүхдэд их хайртай, дүүнэс гадна гэргийн их уран хүн байсан гэлцдэг. Амарааийнхаа авгатай 70 хэд хүртэл цог байсаа. Тэгээд 70 хэд өрөөд ижи маань өнгөрсөн миний бүх хүүхдийг өсгөж өндийлж өгсөө. Айгүй уран хүн байсаа. Надад айгүй их дээлмэл янз бүр юм хийж өгдөг. Дандаа мод ярьдаг. Тэгэл дэлгүр хоошо орно, 20 дугаар дэлгүр орно. Янз бүрийн
дээлний өнгө мөнгө авчиж хийж өгнө. Одоо дорого хэмжээтэй ийм мод болчиж ин тэрэл мод айгүй ярина мөйж ин. Тэгэл ерөөсө тийж хаал аавтайгаа хоёулаа өөрхөө бурхан болгохтон цог бурхан болгоол ичигээ. Тэгсэндээ гэн. Тэг амарго ерөнхий сайд байхдаа энэ утагт ирж энэ дугны дэвсэг гэж энэ дээр тэр үед манай уулын голынхан зусч исэн байна. Тэр зусан дээр айл амтантайгаа нутг усныхантайгаа ирж одоо энд уулзаад тэгээ нутгийнхаа өөрийнхөө таньдаг мэд өөрийнхөө үе улсуудыг бас дуудуулаад энэ тэндээс авцруулаад хүүхэд багцуд орохтой зэрэг чихэр жимсээ ингээд өгчихсэн тийм сайхан байсан юм гинлээ. Амаргой тэгжээсэн шүү. Тийм сайхан хүн байсан шүү. Тийм өгөөж хүн байсан шүү. Тийм бурханлаг хүн байсан шүү гэдэг одоо ярьж ясуу зөндөө байдгийг. Амаргой бол маш хүндэр боловсралтай олон хэл мэддэг ийм хүн байсан гэдэг дүр бичиж үлдээсэн баримтаар нь бол ил тод байдаг. Амаргой бол бид нар бүгдээрээ мэднэ. Яг алтан үргийн үйд амьдсан тайж язгууртай ийм хүн бол Монгол улсынхаа яг тусгаар улс болсон энэ үед нь бол гол гол бүх салбаруудыг тэрний дотор хүртэл одоо банкны одоо захирлаа хүртэл банкны системийг хүртэл бэхжүүлэх энэ үйл ажиллагаан дээр оролцсон ийм түүхтэй хүн. 11 онд улс байгуулах хэрэгтэй бол амар сайд зүтгэж исэн байдаг. Тэр хэрэг зүтгэсэн учраас богдын зарлагаар тогсын үд шагнуулж ясаа ийм зарлаг нь бас байдаг. 1912 оны дундуур за сүүлэр юм да. Амар сайд анх гадаад хэргийн яамд их цохогт төшмлэр орсон байдаг. Энэ явцтай одоо газрын баялагийг одоо нэх бусад олон гавь байгуулсны учир хаанаас бээсийн зэрэг одоо хөртсөн. Яванда энэ бээсийн зэрэг нь бээсийн хэрэгэн болж одоо олон батцсан байна. Агдамбуугийн амар. Агдамбуугийн амар нь 1922 оноос 1928 онуудад гадаад яамд эрхэлсэн төшмөл. Аж ахуй яамны сайд, ерөнхий сайдын жинхэнэ орлогч. 28 оны 2-р сарын 21-ээс 1930 оны 4-р сарын 27 хүртэл Монгол улсын ерөнхий сайд. 1934 оны 7-р сарын 2-ноос 1936 оны 3-р сарын 22-ны хүртэл улсын багварлын дэргүүлэгчдийн дарга. 1936 оны 3-р сарын 22-ноос 1939 оны 3-р сарын 7-ны хооронд дахин ерөнхий сайдаар тус тус ажиллаж байлаа. Би бол амар сайдыг юм хичээнгүү амар сайд гэдгээр нь мэднэ. Өөрөө тийм бичиг номын юмдаг хүн байсан. Манай сангийн сайд бас байсан. Хоёр удаа Монгол Улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан. Тэр үеийн хүмүүсийн үг төгөөг уншихаар үнийг хэлэхэд өөртөө их тийм давсан ачаа үрчээс юм болов уу гэж боддог. Заримын хувьд л нас нь бол маш залуухан. Үнийг хэлэхэд одоо мадгүй тэр хүмүүс заримдаа зоригоос илүү хэм байхгүй байсан баг тийм их оронч үзэл зориг хориос илүү хэм бараг байхгүй байсан баг. Өөрчлөлт шинжлэхэд байгаа тэр зүйлийг нь тухайн үеийн нийгэм бас зарим нь мадгүй төдийлөн ойлгохгүйсэн баг. Ингээ ерөнхий сайдын албанд байхдаа бол ер нь үнэхээр улс орны хөгжлийн талаар зөвлөлттэй эдийн засаг соёлын хамтын ажиллагаа хөгжүүлэх талаар олон чухал алхам хийсэн. Энд бол одоо амарвайг бол ямар нэгэн хэмжээгээр бол зайлуулах ёстой гэсэн бодолтой энд Вартиниан гэж одоо комментарийн төлөөлөгч хойш нь бичсэн загталтаа бол цэрин дарж ямар хоёрыг зайлуулж болох боловч энэ хоёрыг зайлуулах Монголын ард хүм бослог гаргана. Тийм учраас нэг харзамх хэрэгтэй. Тэгээ хамгийн сүүлд нь бол бүхэн л одоо юу гар хөлийг нь одоо тайрна гэсэн үг л дээ. Одоо өөрийн одоо хамтран зүтгэгчдийг нэг нэгээр нь баривчлсаар хагаад ганцаарынгийн үлдээж хагаад 1937 онд бол амар сайдыг баривчлсан. Бэлмэгдүүлэлтийг эсэргүүцсэн амар. Бэлждийн гиннэг ерөнхий сайдын албан тушаалаас авч хаяхдаа зөвлөлтийнхэн нэг талаас амрыг ерөнхий сайд болохыг дэмжиж нөгөө талаас бужигнаан дундуур Чаулсан төрийн удирдлага дэвшүүлэх бодлогоо хэрэгжүүлжээ. Амар олон төмний дунд нэр хүнд сайтайг нь харгалцсан байж болох юм. Ийхүү хоёр туудагаан ерөнхий сайдын албан тушаалыг хашгивалжээ.
хурлууд дээр хилчээсэн үгийг харахад бол бас л улаан дөөрөн дундуур нь хилчтгэл хүн байсан билээ. 32 оны онц 3 дугаар бүгд хурлагч болсон энэ нөхө эсрэг убаслах гарсны дараа штэ. Тэгэхээр тэхэд бол амар сайд бүр яг хэлсэн бидэг. Оо ер нь бол энэ зүгээр нэг хэсэг бүлэг хүмүүс говьж тавьсан явдал юм бишээ. Хойноос ирсэн нөхдүүдийн амыг дагаж тэдний хайзаанд нийлүүлэх гэж ингэж дагаж говьсан хэрэгэ гэж. Орсын коммунист намаас бол Ильява гэж гүрж нөхөр ирсэн байдаг л да. Тэгээд тэр нөхөр сүулт нь тэмдэглэсэн байдгийн энэ шүүмжил хэлсэн хүмүүсийн дотор бол яг улаан өрн дээр нь шууд хэлж чаддаг хүмүүс энэ амар байв. Тэгээд тийм ч учраас Ильява дэмжиж амрыг ер нь энэ улсын баг хурлын дарга юм уу, ергийн сайд юм уу, дээвэр албаншалд байх хэвэл хүн байх, шодрох хүн байна гэж үнэлж ирсэн байдаг л да. 1936 он энэ үед Монголын дотоодод айдл төвшөөртэй болж зөвлөлтийн зөвлөхүүдийн шахалтаар Японы тагнуул эрин хайх явдал эрчимжиж гимбрутан тогтоогдоогүй элдв ял дунгах Японы тагнуул хэмээн цоллож хэрэг татах явдал өргөжсөн байна. Ерөнхий сайд амар дотоод явдлын яамнаас гимбруугүй хүмүүсийг элдв хэрэгт хоморголон буруутгаж байгаа байдлыг эсэргүүцэн тэмцэж эхэлжээ. Тэрээр улсын прокурор Чойдис өрөнд дотоод яамд чой улсан ба бусад ажилчдаас ямсыг өсгөх явдал байсаар байна. Түүнийг ханан үзээрэй гэсэн үүрэг даалгаврыг өгч байлаа. Ерөнхий сайд амар хуулийг ягшдал сахих, хүний гим буруутайг тогтоохдоо хэлсээр хэлмэгдүүлэхгүй байх зэрэг шаардлага тавьгуулсан нь дотоод явдлын яамны зүгээс сөрхий эсэргүүцэлтэй тулгарч байлаа. Амар сайд гим зэмгүй иргэдийг хэлмэгдүүлэхгүй байх ёстой гэсэн зарилгын байр сууриа ягшдал баримтлж байсан юм. Амар сайдын энэ хатуу байр суурийн талаар цэргийн баримтч зөндөө байдаг. Орсуудын үйл ажиллагааг бол хурц хэлж шүүмжилж байсан. Монголчуудыг ч дандар дээрлэж байна. Монголын эд баялаг сонгож байна. Бид бол эрхтэгш харилцсан биеийнхээ хүндэтгсэн үндсэн дээр худалдаа арилж хийх хэрэгтэй зэрэг асуудлыг нэлээд тавьж ийсэн. Энийг одоо Орсын бүрэн эрхэт төлөөлөгч Никифоров ерөнхий сайд зэрэн төрж танай энэ амарчин болохгүй байна гэж ялам хийж ийсэн. Гэвч зэрэн төрж байвал амар байгаад өмөрч ийсэн. 1939 онд баривчлагдах хүртлийн бол амар сайд ер нь энэ баривчлагыг зогсоох гэж янз бүрээр их оролцсон. Үнэхээр хүч нь хүрээгүй тэр үед бол яг ерөнхий сайд гэдэг нэртэй байсан болохоос биш одоо улсыг бол үндсэндээ дотоод хэргийн яам одоо чай болсон өдөртөх болцсон байсан шүү дээ. Дайжлан баривчлах хүмүүсийн нэрсийн жагсаалтын үнссэн амар нэлээдгүй бухимдаж монголчууд үхэр малаач хамаагүй алж нэдлэхийг зэрэлдэгсэн. Харин одоо амьд хүнийгч хэдэн мянгаар нь алж хадахыг тоохоо болж хэмээн баривчлах хүмүүсийн нэрсийн жагсаалтыг чулуудаж орхижээ. Иймхүү амар хилмигдүүлэлт явж эхэлж байгааг мэдэрч түүнийг бүхий л чадлаараа хязгаарлах барихыг эрмэлзэж байлаа. 1936 оны 100 ардын хувьсгалын 15 жилийн ойгоор амар догсом дэргүүтэн Лөмбийн хэрэг толбогдсон 15 гин зэмгүй хүмүүст өршөөд үзүүлэн ихэнхийн сулсан байна. Амар сайд анхнаасаа Лөмбийн хэрэг гэсний зохиомжтой хэрэг хэмээн үзэж байсан бөгөөд энэ хэрэг толбогдсон хүмүүсийг цааслах тухай тогтоолд гарын үсэг зурхаас татгалзаж эсэргүүцлэн илэрхийлж байлаа. Хэлмэгдүүлэлтийн нэгэн шүүх хурал дээр журмын нөхд нь цаазын ял уншиж суухад амар ерөнхий сайд устдаас нуулгүй ил цагаан үйлж суусан дуусамжж байдаг. Иймхүү Москвагаас шахан шаардаад байсан Японы тагнуулыг илрүүлэхин тулд олноор баривчилж хилмигдүүлэх үйлчилгаанд саад болж байгаа гол хүн нь ерөнхий сайд амар юм аа хэмээн үзэхэд үргэсэн. Түүнийг ч баривчлан устгах ажил төлөвлөгдөж эхэлжээ. Хүч нь мөхөссөн амар гин зэмгүй хүмүүсийг өмөрч хамгаалж чадаагүйгээ, цуст давлгааг зогсоож чадалгүйгээ ерөнхий сайдын өвд хилсийг тулгалцаж байгаадан бухимдаж бахардан үйл суусан үзээ. Амрыг засаршгүй буруутан хэмээн үзэж мөрдөн мөшгөх элдв баримт цуглуулах ажиллагаанд зөвлөлтийнхэн эргэлт буцалтгүй орсон байна. Түүх гэдэг нь ингээд бид нар заримдаа яагаад ярах ёстой вэ гэхээр энэ тавтагдах гээд байдаг байхгүй. Өмнөх одоо ингээд энэ хүний хувь тавилан ирээдүйд ч гэсэндээ тавтагдах бас эрсдэлтэй. Тийм учраас өөрчлөлт шинжилт гэдэг зүйл дээр ялангуяа бол ингээд нийгэм заримдаа хүлээж авч чаддгүй. Тэрүнийг нь ойлгодгүй маш олон хүмүүсийг золиос болгодог. Тэгээ өнөөдөр бид нэг их бараг 100 жилийн дараа дурсаад
мундаг хүн байж дээ. Монголын төрд бас хэрэгтэй олон үйл хэрэг бүтээж дээ. Шин цагийн ямарч байсан түүхийг Монголын түүхийг бичилцэж дээ гэдэг өнөөдөр бид нар нэг бодлыг харамсаад, нэг бодлыг бахархаад, дурсаад сууж байна гэсэн. Өөрөө хилмигдсэн нь 1938 онд дотоод яамны орлогч сайд бүргэдийн лослын мэдүүлэгт амар Монгол улсын хүн амын тоо угааса цөөн бөгөөд энэ мэтээр алдаад байхаваас дуусахад амархан шүү. Энэ тухай чи цааш нь хэлэх байхан өөрөө мэдээрэй гэсэн байна. Амар нэмж ер нь Монголын ардыг олноор баримтлан ачих ажлыг Орсуудаас өдөн гатгаж гаргадаг бөгөөд түүнийг чөөвлсөн дагалдан хийж байгаа хэрэг шүү дээ гэж хэлээд авч. 1937 оноос эхэлсэн өргөн хүрээтэй хилмигдүүлэлтийн ажил дээр сөргөлдөх байр суурьтай байсан амрыг хилмигдүүлэлтэнд саатуулж байгаа гол этгээд хэмээн баримтлах баримтсэлтийг цуглуулж эхэлжээ. Олны дунд нэр хүндтэй ерөнхий сайдыг зүгээр нэг баримтжилж болохгүй байсан тул хэргийн хуурамчч байтугай баримтуудыг бүрдүүлж авах ажлыг 2 сараар хийлгэлээ. Монголын нам улсын зүтгэлтнүүдийн төл Монгол орны цаашдын хөгжлийн зам ямар байх вэ гэдгээр бол өөр өөрсийн өөрөөрийн үзэл бодолтой байсан та. Тэгэхээр энд нэг хэсэг нь одоо үндэсний ардчилсан үзэл баримтлал нь үндэсний ардчилсан үзлийн үндсэн дээр улс орны хөгжүүлнэ гэж үтжсэн. А нөгөө нэг хэсэг нь шууд коммунитерийг дагаж улс орнд одоо социализм байгуулагдана гэдэг нэр хэллэр зүүний одоо балчигчд шигдэж орсон ийм хоёр хэсэг байсан. Ингээд үнэнхээр одоо тэр үндэсний ардчилсан үзэлтнүүдийг бол коммунитерийн баруун тал гэж нэрлэсэн. Тэгм үндэсний ардчилсан үзэлтний хамгийн том төлөөлөгч бол Хачаангүй сайд Цэрэндэр, Мэргэн сайд Амар нар байсан байгаа шүү дээ. Тэгээд тэдэнд бол 1928 онд намын 7-р их хурлаар эдэн цохилтогоод ингээд зүүний одоо шугам ялсан. Ингээд улс орнд одоо зүүний балмад ажиллагаа одоо идэвхтсэн юм төвхтэй. Өмнө нь уулзаж байсан Чоулсан Скрип хоёр дахин уулзаж Амрыг зайлуулах хэдгэдэн хөлбөрийг ярилцсны дараа намын төвөрөөний өргөдсөн урлыг хийх түүнд хотод байгаа төвөрөөний гишүүд сайд нарыг оролцуулах шууд улсын баг урлыг эсвэл засгийн хурлыг хуралдуулан Амар сайдыг тал үрээс шүүмжилж, удирдлагаас зайлуулж, шууд баримтлах төлөвлөгөөдөөр тогтцоожээ. 2-р сарын 24-нд улсын баг урлыг 3-р сарын 3-нд хуралдуулах шийдвэр гаргажээ. Хилмигдүүлэлтийн хар сүдэр бүрхэж байгаа гадралсан Амар ерөнхий сайдын албаа өгөх тухай огцрох бодолтой байгаагаа хэлсэн ч усыг солов. Амар сайд мөрөөдөн ажиллаан өгөөд мэнд салах боломжгүй болсноо ойлгожээ. Ингээд 1939 оны 3-р сарын 7-нд эрсэнч бүрэн хүрээгүй намын төвөрөөний хурлагчийг хурлдуулан ловсон шарав монлайлан амар руу шууд дайрч амар нь ангийн дайсны ашиг тусыг өмгөөлөн хамгаалсан юм хэмээн элтгэлэн дуусгалаа. Ловсон шарвын дараа Чоулсан үгэлж ловсон шарвын сандыг 100% зөвшөөрнө. Ийм өнгөө нуусан дотор нь харалсан эдэбэрээр гүйтсэн этгээдийг намын хүрээнд түүнчлэн тэргүүлэгчээр нь 1 цаг 1 минутч байлахгүй хөөвөөс зөхөн. Ерөнхий сайдын албан тушаалаас шууд зайлуулвал таарна гэжээ. Чоулсангийн дараа намын бус нөхөд Амрыг дайрн дутталж эхэлжээ. Чингис их магтдаг. Амар язгуур гарлан том феодал болохоор зогсохгүй намын журмыг эсэргүүцсэн барууны удирдлагын нэг мөн болой зэргээр 14 хүн Амрыг тал үрээс нь шүүмжилж дутталжээ. Ерөнхий сайд Амрын асуудлыг намын төвөрөөний тэргүүлэгчдийн хурлаар хилцүүлэхэд хурлын танхимын арын хөшний цаана элчин Иванов, дотоод хэргийн яамны зөвлөх Скаков, Чоулсангийн зөвлөх Малков, 17-р армийн тагнуулын газрын дарга Паннар нөгдөн суун хэн юу ярьсныг сам сүрэнгээр орчуулуулан сонсож бас олигтой нарийн сайн орчуулсангүй хэмээн анхааруулж байжээ. Цаг нь хэрснийг мэдсэн Амар сайд хурал дээр эцсийн үгэ хэллээ. Тэрээр ертөнцийнхээр хамд явсны сүүлийн үгийг хэлээ. Надад ийм аюултай өдөр ирж ийм хүнд байдалд орохыг мэдсэн. Нөхдүүд намайг таягдан хаях болж би өөрөө бэс зэрэгтээ явсан болох тул өдгөө ангийн тэмцэл гарч хувьсгал хөгжөхөд багтах газаргүй. Гэшгэхэд хагидл болсон бол гомдох газаргүй. Хоёрт
нөхдөөсөө эсэргүү нартай холбоотой хэмээн үздэг юм уу? Эсвэл эсэргүү нараас ноцтдгоос намайг харагдах ахуул би хэрхэвч хүлээхгүй. Миний гагцхуу итгэдэг зүйл нь Монгол хөл дээрээ зогсож тусгаар ихтэй улс байна хэмээн итгэдэг. Би улс орондоо хайртай. Би өөрөө үүнийг үзүүлсэн. Би хэдийгээр хоцрогдсон боловч улс орондоо хайртай нь үнэн бөгөөд хэрвээ эсэргүү болсон бол урд гарсан 10-20 эсэргүүтэй нийлсэн байх ёстой. Миний бие хувьсгалын ихний өдрөөс улсыг хөгжүүлэх явдалд оролцож явсаар эцэст нь урвагчд толбогдож хаягдхад хүрвээс миний зүрх хагарахгүй адил байна. Надад үг үгүй байна. Эцсийн үг хэлэхэд одоо хүнд байна. Ийм ажлын төлөө сэтгэл зовниж явсаар одоо ийм байдалд ороход хүнд хэцүү санагдаж байна. Би өөрөө айж явсан. Би нам засагт сургалаад явсангүй. Хорлох санаа байхгүй болно. Мөн тэр өдөр Чөвлсэнгийн 10 тоо тушаалаар ерөнхийсэ дамрыг хурал дээрээс баривчлан авч явжээ. Үүнтэй залгуулан амрын хөрөнгө хураасан байна. Хуучин том пиодл гэдэг амрын хөрөнгө гэж хураагдсан жигсаалтыг үзэхэд нэг бэр дамбу, гурван хурган дээл, нэг даавн дээл, мөн хэт утаг. Минжин молгоо байсан бөгөөд адуу 71, тэмээ 3, үхэр 38, хонь 200 хэмээн дансалжээ. Энэ хөрөнгийг харахад амар сайд тийм ч их чинээлэг бил бинчэнтэй хүн лав байсангүй. Тухайн үед ийм хөрөнгөтэй хүнийг ядууд тооцож байлаа. Амрыг 4 сар мөрдөн байсаасны эцэст 1939 оны 7-8 дугаар сард зөвлөлтийн тал шилжүүлэн өгсөн байна. Түүнээс мэдүүлгийг зодож жанчиж авсан байх магадaltaа бөгөөд хамт хоригдож байсан амар сайхан. Амарга арэ гэж бүхийгөөд Ёо, миний нуруул болохгүй байх хэмээн хэлж байсан хэмээн дурсснаас харахад ийм байдал нь ихэл чилэрхүү байжээ. Амар сайдыг Чеддор дамжуулан 1939 оны 8-р сарын ихээр Москвад авчран Лефортво шоронд хоржээ. Энэ үед маш олон хүнээс амрыг гүтгсэн мэдүүлгүүдийг зодож занчиж байж гаргуулан авсан байна. Хүмүүсийг зодож тамлаж амрын эсрэг мэдүүлэг авсан тухай дотоодын хамгаалалт албаны комиссийн ажилтнууд намын хорон тандан гомдол гаргаж үнийг шалгаад гомдол үнэлэлтэд үнэн зөв болохыг тогтоосон боловч ямар нэгэн арга хэмжээ авалгүй дарагдуулан орхижээ. Өгсөн мэдүүлгүүдтэй амар сайд хүний санаанд багтамгүй худал байсныг мэдүүлэхээс гадна үг хэллэг нь практик гэх мэт орос хүний хиллэг хэрэглэгдсэнийг харахад амрын өмнөөс бичээд түүгээр гарын үсэг зурулсан бололтой. Баригдсныхан дараа бол амар сайдыг хамгийн эхлээд Читэд аваадсан байдгийн. Тэгээ Читээс Москва руу одоо Бутерка гэж нэрлэгдэг одоо онц хүнд гинт хэрэгтнүүдийг байдаг шоронд аваачиж байцаасан байдаг. Тэгээд шоронд байх үедээ н холбоотой одоо нэг том дурсамж нь бол амар сайд өөрийнх нь мэдүүлгэнд бол одоо ингээд хань хамсаатны нэрэл гэдэг байлаа шүү дээ. Тэгээд хань хамсаатны нэрэл гэхэд бол ерөөсөө нэгч амьд хүн нэрлэхгүй. Дандаа нас орсон хүмүүс юм уу? Альсгүй баригдсан хүмүүс. Одоо нэгэнд баригдсан юм чинь ойлгомжтой. Тэр бол одоо Японы тахналч юм уу болцсон байгаа. А тэрнээс яг ажиллаж байгаа хүмүүс дотроос нэгийгч нэрлэхгүй. Тэг зарим хүмүүсийг тулгаж асуусан байдаг. Тулгаж асуухт нөгөө тэр бол тийм биш гэж. Одоо жишээлхэд намын тухайн 2-р нарийн бичгийн дараа байсан баасанч өгч хүн байсан л да баасанч бол амар сайдыг баривчлах хурал дээр бол нэлийн хурц шүүмжлэл хийж амарыг буруутгасан. Тэгэхэд одоо баасанч Японы тагнуул үзгээд тулгаж асуухт нь баасанч ерөөс Японы тагнуул биш баасанч үеийн тэнхэн тагнуул хүн биш гэж хэлсэн байдаг. Нэг сангийн ажхуйн дарга нэг хүнийг бас тулгаж асуухт нь үгүй тэр хүн ерөөсөө тийм тагнуул магнуул биш ээ гэд тэгээд тэр үе чинь дотоод ямны орлог сайд байсан насан тогтох бас баригдаад цуг байцагдчихсан баггүй. Тэгээд насан тогтох руу эргэж хараад чи яагаад энэ одоо гэмгүй залуу хүнийг худал бүтгэж байгаа юм гэж ингэж хэлжсэн байдаг. Миний юу юм тайж гаралт юм нүнэ. Би хэний төлөө зүс их өрнө хөдлөө зүс гэсэн. Ард түмнийхээ зүлээ зүс гэсэн гэж. Ямар сандаа тэр хилмэгдээд явцсан хойно амар ингэх үчиргүй. Энэ манай төр ер нь юу болоод байна да гэж хэлсэн юм гэндээ. Ер нь амар бол ийм учир байдлыг ерөөс гарах учиргүй хүн гэж. Тэгээ амаргаа бол өөрөө тийм дөлгөөн сайхан сэтгэлтэй хүн дих цус ухаалаг тэр дундаа бол ирээдүй болсон тэр Монголын хүүхдүүд бас их хайртай. Энэ бол шууд одоо комментарийн
хамгийн одоо яс хайсан тийм өтвөртэй ажиллагааны үр дүнд би болсон ийм л одоо уршигтай үр дагавартай ийм л үйл явдлаа л та. 1940 оны 5 дугаар сар гэхэд амрыг яллах дүгнэлтийг гаргасан бөгөөд үүнд нэг бүгд найрамдах Монгол Ард Улсад үйл ажиллагаа явуулдаг Нармай Монголын хувьсгалын эсэргүү тагнуулын хувилдааны байгууллагын нэг удирдагчаар 1935 оноос ажилласан. Уг байгууллагын зорилго нь зөвлөлт толгойд улстай тогтоосон нөхөрсөг харилцааг таслах, бүгд найрамдах Монгол Ард Улсын ардын хувьсгал засгийн газрыг төлхөн унгах, Японы ивэлдэх феодал хөрөнгөтний байгууллагыг тогтооход оршиж байв. 2. Эсэргүү байгууллагын удирдагчийн хувьд Монгол төрийн эргэлт хийх зорилго бүхий зэвсэгт бослоход бэлтгэж байсан. 3. Монголд төрийн эргэлт хийх үед Японоос цэргийн тусламж авахын тулд Японы тагнуулын байгууллагуудтай холбоо тогтоосон. Зөвлөлт Монголын зэвсэгт хүчний тухай мэдээллийг Японочуудад дамжуулж байсан. 4. Маршал Чойлсон устгах аллагад бэлтгэж байсан. Үүнийг хэрэгжүүлэх байгууллагын нэг гишүүн Дамбад үүрэг болгосон. 5. Байгууллагын гишүүдийн хувьсгалын эсэргүү ажлыг удирдах байсан. Нууц зөвлөгөөнүүдийг зохион байгуулж, байгууллагын цаашдын үйл ажиллагааны төлөвлөгөөг боловсруулж байсан. 6. Эсэргүү байгууллагада шинэ гишүүн улсууд байсан зэрэг тооцогдсон байна. 1941 оны 7-р сарын ихэр зөвлөлт холбоот улсын дээш үүхийн цэргийн коллегийн урьдчилсан бэлтгэл хуралдаан хуралдаж, амрын хэргийг нэгтэлж үзээд 7-р сарын 10-нд Агданбуу овогтой амарт буудан алах ял оноожээ. Цэргийн коллегийн гишүүд амрыг зөвлөлт холбоот улсын эрүүгийн хуулийн 58-1А 58-2 зүйлээр яллаж өмгөөлөгчгүй гэрчийг дуудахгүйгээр шийдвэрлсэн юм. Зөвлөлт холбоот улсын эрүүгийн хуулийн 58-р зүйлийн 1А нь эх орноосон урвсан, 58-2 нь зэвсэгт бослого гаргаж засгийн эрхийг хууль усаар авч зөвлөлт холбоот улсын нутаг дэвсгэрээс хүчээр тасдан авах хорлдлого хийсэн хэрэгтэй тулгадаг ял байсан бөгөөд аль аль нь ялын дээд хэмжээ буюу цаазын ял оноодох зүйл залтууд байжээ. Хачирхалтай нь тусгаар улсаан зарлаад 20 жилийнхэн ог тэмдэглэж байгаа бүгд найрамдах Монгол Ард Улсын ерөнхий сайдасанд зөвлөлт эх орноосон урвсан, зөвлөлт холбоот улсын нутаг дэвсгэрээс тасдан авах гэсэн хачин хэрэгт цаазын ял оноожээ. Шүүх хуралдаан дээр түүний эцсийн цаг ирснийг ойлгосон амар сайд. Надад тулгаж байгаа ял ойлгомжтой байна. Эдгээр хэргийг надад хүчээр тулган хүлээлгэж байсан учир өмнөх мөрдөн байсалтанд өгчөөсөн мэдүүлгүүдээс нь татгалзаж байна. Би бүгд найрамдах Монгол Ард Улсын иргэн учраас миний хэргийг зөвлөлтийн шүүх биш, Монголын шүүхээр шийдвэрлэх ёстой. Миний хавтас хэрэгт байгаа Яжоо, Овсын шаар болон бусд хүмүүсийн мэдүүлгийг би үүсгэж байна. Маршал Чойлсон галах хядах бэлтгэл ажил би хийгээгүй. Гэвч Чойлсон Монголын ард түмний эсрэг харгислал үлдэж байгаа учраас би түүнийг үзэн яддаг. Би Монголын ард түмэнд хайртай. Би Оросын ард түмэнд дэлгэдэг. Гэхдээ бусад том улс хөрний нэгэн адил Монгол орныг колоничлох бодлого явуулж байгаа улаантнууд түүний засгийн газарт би дурггүй. Монголтой хилдэж байгаа зөвлөлт холбоот улстай найрамдахын эсрэг бас Японы эсэргүүцсэн бодол санаатай хүн. Бүгд найрамдах Монгол Ард Улсад ажиллаж байсан Нармай Монголын хувьсгалын хувилдааны байгууллагын толгойлогчийн нэг гэж намайг яллаж байна. Бүгд найрамдах Монгол Ард Улсад хувьсгалын эсэргүү ямарч бүлгэлэл байгаагүй. Би зөвлөлтийн эсрэг үзэл бодолтой үүнийгээч нууж байгаагүй. Миний аргагүй эрхэнд өгсөн мэдүүлгүүдийн дагуу баримтлагдсан тэр хүмүүс хувьсгалын эсэргүү ямарч үйл ажиллагаа явуулдаггүй. Гэмзэмгүй байдлаар баримтлагдлаа. Өрдчилсэн мөрдөн байцаалтын үеэр хатуу ширүүн хүчрхийлэлс болж олон монгол хүн өөрийнхөө болон устдын тухай худал мэдүүлэг өгчээ. Гэвчтэд ямарч гэмзэмгүй хүмүүс их гүрнүүд дандаа баг буурай улсуудыг колоничилж удирдахчдыг баримтжилж ирсэн түүхтэй. Монголын талаар зөвлөлт холбоот улс яг ийм бодлого явуулж байгаагийн хурц тод жишээ миний бий болно хэмээн нэгэнт хов зяатайган эвлэрсэн хүний хувьд эрс шийдэмгий өгүүлжээ. Ер нь бол их хэцүү ирүүлшүүлт бол тулгсан юм шиг байна. Яагаад гэвэл цуг хоригдчихсэн хүмүүсийн дуртгал дээр амарсад орносоо басахтай ёох миний нуруу хэцүү байна гэж одоо дуалдчихсан гэдэг. Тэгэхэр зэрэг тэр үл нэлен хүнд ирүүлшүүлтер орсон байдаг. А зөвхөн тэр үеийн Оросын дотоод яамнд ажиллажсэн хүмүүс дотроос бол
энэ Монголоос баригдаж ирсэн хүмүүст бол эрүүшүүлт хэрэгж хийгээгүй хэргийн толгон хүлээлгэж ийн гэсэн гомдол тэр үед бас битсэн байдгийг. Бас тэгээ яг тэр гомдол нь шалгагдаад тэгээ эрүүшүүлт хэрэгэлсэн байдгийг тогтоосон мөртөнөө ямар нэг арга хэмжээ аваагүй. Ягаад гэвэл дээрээс нь улс төрийн даалгавартай байсан учраас тэгээд орхисон байдаг л да. Тэгээд сүүлд нь тэр баримтлагаа ийг байцаалтын үеэр орчуулж исэн бурайд хүний дуртагт бол маш их зодод занчиж хэрэг хүлээлгэж исэн энэ төр гэсэн тийм дуртагт байдаг л да. Энэ өнгөрсөн 100 жилийн бүтээн байгуулалттай тэрнээс 1920-аад оноос 90 оны энэ хөгжил зэтгэл бүтээн байгуулалт, нэгдэл, хөрөнгө оруулалт, төмөр зам энэ бүхэл төрүүд бол гэтээ зүгээр нэг үндсэнгүүгээр бүтээх юм биш үү гэдэг би бас энэ цаг үед хэлмээр санагдчихэв. Энэ бол тухайн үеийн Монголын мянган мянган хүмүүсийн хилмэтэлтээр тухайн үеийн олон эмэгтэйчүүд бэлэсрээд одоо үлдсэн тий ээж аавгаа алдсан энэ бүх үндсээр бас бүтсэн шүү. Энүүний нэг нь бол одоо амар Монгол ус ерөнхий сайд байсан. Хичээнгүү амар бэлгүүм иргэн ерөнхий сайд гэж ярьдаг гэсэн. Бэлгүүм иргэн амар гэж хэлдэг гэсэн. Амрын хэргийг 1956 онд иргэн хянсан зөвлөлт холбоот улсын прокурорын газрын дүгнэлтээс үсгэд ялын дүгнэлт үлдснээс хойш ял оноох хүртэлх хугацаанд дотоод хэргийн ардын комиссарын ажилтнууд шүүхтэр хийсэн хэргээ хүлээж амь өршөөхийн гуйвал ялыг хөнгөрүүлнэ хэмээн ятгасан баримт үлдсэн ажээ. Харин амарсайд амь хилтрүүлэхийгч гуйсангүй. Шүүхтэр хийсэн хэргийгч хүлээгээгүй. Харин ч эрд зөр гарган хэлмэгдүүлтийн жүжиг болсон хуурамч шүүхийн үйл ажиллагааг илчлэн хурц зөрөгтэй үгэлсэн ажээ. Амар сайдд оносон цаазын ялыг дав заалдах эрхгүй зөвхөн зөвлөлт холбоот улсын дээд зөвлөлийн дэргүүлэгчдээс амь хилтрүүлэхийг гуйв өршөөл хүсэх эрхтэй байсан боловч тэрээр өршөөл буугаагүй. Гуйсан ч өршөөл үзүүлэхгүй гэдгийг мэдж байсан тул амар сайд амь гуугаагүй байж магадгүй. 1941 оны 7 сарын 27-ны шин Москватын ойролцоо Коммунарка буудлагын талбайд битүү нэгэн машин хатуу хамгаалалттайгаар иржээ. Амар тэргуутэй монголчуудад оноосон дээд хэмжээний ялыг гүйцэтгэхээр ирж байгаа нь энэ. Тэднийг усан нүхний амсар дэрж ихсаагаад цаазын ял гүйцэтгэх салаан дарга ялын нөхтөлийг орос хэл дээр уншиж ЦСКА-й гэж тушаахад амар бүгд найрамдах Монгол ард улс манд тугаа химээн хашгирчээ. Монгол улсын тусгаар тогтнолын эхний өдрүүдээс эхлэн энэхүү хэрэгт бие сэтгэлээ зориулн зүтгэж явсан шинэ Монгол улсын төр засгийн тэргүүнд заларч явсан эзэн Чингис хааны алтан ургийн цорын ганц хүн Эрдэнэт сайд Агдан Бүүгийн амар энэхүү хүний нутагт хил сэргээр амь алдсан билээ. Төвний цогцсыг Бутовод их буудлагын талбайд их нийтийн булшинд оршуулжээ. Шарлын Оросоос авчрах гэж их оролцсон. Тэгээд харамсалтай нь үнэхээр боломжгүй билээ. Яг гэвэл амар сайдыг цаадалсан 1941 оны 6 сарын 27-ны өдөр бол яг тэр өдөр нь бол 210 хүн буутсан байдаг. Тэр нь монголчууд ч байсан, Итали, Франц, Гүрж гэдэг аюу олон үндэсний хүмүүсийг яг тэр өдөр нь бол 210. Гэхдээ нийтдээ бол тэнд 3000 гаруй хүн цаадалсан газар л да Коммунарка гэдэг. Тэгээд нэг нүхэнд авчиад булчихсан. 2013 онд бид нар бас амар сайдынхаа шарилыг их хорондоо авцрыг ер нь бас мөнхчүүлий гэж тухайн үед бас нэлийн нутгийн хүмүүсээ одоо тухайн их хурлын гишүүн байсан Ямныг Отхон Баяртай яриад тухайн үед бид нар сайлдсан. Тэгээд энэ талаар Оросын албаны элчин сайд, Москвад элчин сайдын хамтаа харилцсан ярилцсан. А тухайн үед маш олон хүмүүс бол нэг дор цаас лос шаса боломжгүй байна. Тэр доторс аль нь одоо амрын яс юм аль нь энийх юм гэдэг мэд харах байхгүй гэсэн. Тэгээд амар сайд яг төрсөн хүүхд гэж байдаггүй шүү дээ. Тийм учраас ДНК-гийн шинжилгээ хийхч боломжгүй. Тэгээд сангийнхаа үрэнд бол бид нэр ирэх жил юм уу тэрний дараагийн жил нутагт нэг суврагын тусгаад тэгээд тэр одоо өөрийнх нь одоо оршуулгдсан газраас нь газар авчирад нэг сац хийж суврагын дотор нь байршуулъя гэж бодгоо. Энэ бүддийн шишний ёслолор бол тэгэх юм бол тэр хүний сүнс сатсандаа эргэж ирдгээ гэсэн юм итгэл байдаг билээ. Тэгвэл одоо
тэр хүнийг нэг амар шуулгах хэстэй болов уу? Амар тайван нөрсөх хэстэй л гэж боддгий. Тэгвэл одоо хүний нутагт одоо бидний ингээд юухэнд итгэл үнэмшил, шашны итгэл үнэмшлэр бол сүнс нь амтлаагүй байгаа л юм л дээ. Онд амрын хэргийг эргэн шалгаж, зөвлөл тулбаат улсын дээш үхийн сэргийн хөллийн хурлаар хэлэлцэж, 1941 оны 7-р сарын 10-ны өдрийн таслан шийдвэрлэх тогтоолыг хэрэгсэхгүй болгон хэргийг хэрэгсэхгүй болгохоор шийдсэн байна. Байцаалтын үеэр баригчлагдсан хүмүүсийг хайр найргуу зодож, занчдаг, хоолыг нь хасах зэргээр эрүүдэж байсан бөгөөд тийм л аргаар хийгээгүй хэргийг нь хийсэн болгон хэлэвлж, бүгд найрамдах Монгол Ард Улсад хувьсгалын эсрэг байгуулгад оролцож байсан гэдэг мэдүүлгийг тэднэр гаргуулжээ. Мөн хууль ёсыг бүдүүлгээр зөрчиж, мөрдөгдөж байгаа хүмүүсийг байлцуулгүйгээр байцаалтын протокол үүлдэж, харгислах замаар албадан гарын үсэг зургуулж байжээ. Шинэ нөхцөл байдал илэрсэн тул зөвлөлт социалист бүгд найрамд холбоот улсын дээш үхийн цэргийн коллегиос Агдамбуугийн амарт ял ногдуулсан 1941 оны 7-р сарын 10-ны өдрийн таслан шийдвэрлэх тогтоолыг хүчингү болгож, гэмт хэргийн бүрэлдэхүүнгүү гэдэг үндэслэлээр хэргийг нь хэрэгсэхгүй болгохгүй гэсэн 022-693-156 тоот магадлалыг гаргажээ. Иймхүү 17 жилийн дараа бүгд найрамдах Монгол Ард Улсын ерөнхий сайд асан Агдамбуугийн амрын гэм буруугүй хэл сэрэгт хэлмэгдсэн болохыг нь албан ёсоор тогтоосон шийдвэр гарсан юм. Зөвлөлтийнхэн иймхүү амар нарт холбогдох хэргийг хэлс болохыг тогтоосон боловч Монголын талд энэ тухай мэдгдхийг яарахгүй байсан байна. Зөвхөн 1960 онд бүгд найрамдах Монгол Ард Улсын прокурорын газраас хүсэл тавьсны дагуу зөвлөлт холбоот улсын прокурорын газраас холбогдох магадлалгаа бичгийг өгсөн байна. Зөвлөлт холбоот улсаас хэргийг хүчингү болгосон тухай магадлалгаа ирсний дараа амрын гэргийн нэмч хойштоос өргөдөл гаргуулж, партизан пунцгаас тодорхойлолт гаргаж өгсөний үндсэн дээр л 1962 оны ихээр бүгд найрамдах Монгол Ард Улсын ардын хурлын дэргүүлэгчдийн газрын дэргэдэх цагаатгах ажлыг эрхлэх комиссийн 78 тоо тогтоолоор амрыг цагаатгах шийдвэр гаргажээ. Иймхүү Монголын төрийн төлөө амбиен харилахгүй зүтгэсэн мэтрэшгүй их хурамч Агдамбуугийн амрын нэр төр албан ёсоор цагаатсан. Хөөхи их явж ясаа. Тэгээ нэг одоо энэ цэдэн бал дарга маргыг байхч чинь өөрөглөв хичээл. Өвгний минийг амьд сэрүүн байвал надтай уулзуулж өгөөч гээл. Дандаа өргөдлөчөөл ордог байсан гэсэн. Тэгээ их явсаа хөөхи. Тэгээ явж явж сөүлд нь Москва-ирийн цав гэдэг газар байхгүй болсон гэж хэлсэн гээ. Тэгж надаа бас ярьдаг л байсан өөр. Хэд оноо л өргөдлөчөөд ордог байсан гэсэн. Нэг амьд сэрүүн байвал нэг уулзуулж очруулж өгөөч гэж гуйж өргөдлөчөөд ордог байсан гэж хэлээ хөөхи. Амрын гэргийн нэмч хойжд эсэргүүний гэр бүл хэмээн авчигдж 23 жил зовж зүдэрсний эцэст айр таныхаа нэр төс сэргээгдэх тэрхүү сайхан өдрийг үзжээ. Өргөмөлхөө Чойнзонгоо төрсэн эцэг Бүрүүжуваар нь овгласан боловч эсэргүүний хүүхд хэмээн гадуур хагдаж ажлаас нь алсан байна. Тэд Төв аймгийн орчим Ахтүү нараа бараадын элдвээр дуудуулан ажиллаж байжээ. Харин охин долгор нь 1944-өөс 45 оны үед нас барсан гэдэг. Нэмц ойжид миний нөхөртөө хийсэн хэрэг байхгүй. Нэг л өдөр эргээд ирнэ хэмээн ярьдаг байжээ. Аав ээжтэйгээ оршаан дурах гэж яваад бол нэг айлд уусан манай аав ээжийг танил байсан. Тэгээд тэр айлд байж яхад бол нэг уяатай жижигхэн хөгшин байсан. Тэгэл нэг муухай нэгэл гүтдэг, хүүхд рүү гэтдэг. Тэгээ би одоо тэрнээс их айж исэн тэр. Тэгэн сүүлд ясэн чинь тэр амаргуай дүү юм байна л дээ. Тэгээ амаргуайг баригдсанаас хойш одоо ухаан солио болсон тийм хүн байсан. Тэгээ ер нь тэрний баригдсаны уршиг гэж асар их юм л да тэр. Охин нас урсан. Тэгэл энэ явцдыг усаргаад Чойнзонгоо ангадаа үр садлаад үлдсэн. Энэ Чойнзонгоо ангадаа үр садлаад хамгийн гол нь бол
хүн бол тэр нэрхүү л ота байгаа юм. Би бас боддгийн номон дээр ч бичсэн юм бас манай булганыхан бодмор юм билээ. Яг гэвэл булган аймгийг байгуулж өгсөн хүн чинь Амар Сайд юм шүү дээ. 1938 онд булган аймаг байгуулагдсан. Тэр үед чинь Тарилангийн аймаг гэж Сэлэн булган хоёр нэг аймаг байсан байхгүй. Тэгээд 38 онд булган аймгийг байгуулсан хүн. Тэгээ одоо нутагт нь хөшөөн байдаг. Хөшөөн Эрдэнэт байдаг. Дайчвангийн хөшөө гэдгээрээ бол Эрдэнэт бас юунд орно л доо. Энэ чинь булган аймгийн хангал сум юм. Нутагшууд Эрдэнэт гэдэг маань. А гэхдээ бас аймгийн байгуулж өгсөн хүний хөшөө дурсгалыг байгуулахын зүйтэй гэж би хувьд боддгийн. Ерөнхий сайд Агдан Бүүгийн Амар нь Монгол хүмүүр үндэсний үзэлтэй байж үндэсний бодлогоо мэдж ухаарвал зохино. Улс төрийн ухамсарыг сэргээхийн тулд үндэсний ухамсарыг сэргээх хэрэгтэй хэмээн загтдаг байлаа.